Art of Ulaanbaatar соёл урлагийн төв. Улаанбаатар хотын нийт хүүхэд залуучуудад зориулсан соёл урлаг боловсролын төвийг Японы Кавай хөгжмийн сургуулийн санхүүжилтээр хотын төв Сөүлийн гудамжинд бүтээн байгуулж байна. Art of Ulaanbaatar төсөл нь Монгол оронд соёл урлагийн байгууллагуудын тоог нэмэгдүүлэх шаардлагатай байгаа энэ цаг үед хийгдэж байгаа 100% соёлын бүтээн байгуулалт гэдгээрээ аж холбогдолтой юм. Энэхүү төслийг хэрэгжүүлснээр бид дэлхийн боловсролтой монгол хүүхэд залуучуудыг сургам хүмүүжүүлж, орчин үеийн урлагийн боловсролын сургалтын стандартыг өөрийн орондоо нэвтрүүлэх боломж бүрдэх юм аа. Art of Ulaanbaatar соёл урлагийн төвд дэлхийд алдартай кавай мэрэгжлийн хөгжмийн зэмсгийн дэлгүүр, дэлхийн шилдэг урлагийн номын бүтээлүүд, хөгжмийн нот, сонгодог урлагийн бүтээлүүдийн альбом ёсны номын сан, номын худалдаа, 100 хүний суудалтай мэрэгжлийн сонгодог урлагийн концертын танхим, уран зургийн галерей, уран зургийн сургалтын төв, сонгодог урлаг, төгөлдөр хөрийн сургалтын төв, уран нугаралт, балетийн сургалтын төвүүд ажиллах болно. 2021 онд Art of Ulaanbaatar концертын танхимд тоглолтоо хийхээр альбом ёсоор гэрээ байгуулсан уран бүтээлчид Монгол орныхоо нэрийг олон улсын тавцанд гаргасан Чайковскийн олон улсын урлагийн шилдэг концертмейстер, дэлхийн шилдэг төгөлдөр хөрч Батэрдэн, Японы төгөлдөр хөрч Нанако Курито, Бразил улсад зохиогдсон Cirque International Festival Contest of Brazil олон улсын циркийн фестивал, Итали улсад зохиогддог 29-р Golden Circus Festival-ийн шагналт дэлхийн шилдэг нугарач Цэцэглэн нар өөрийн уран бүтээлийг тоглох болно. Түүнчлэн Art of Ulaanbaatar мэрэгжлийн урлагийн сургуульд Японы Кавай хөгжмийн сургуулийн шилдэг багш мэрэгжилтнүүд ажиллан Монголын хүүхэд залуучуудын хүмүүжил урлагийн боловсролд мэдлэг чадвараа зориулах болно. Art of Ulaanbaatar